Хөрт менен Монгол орнд үзэгдэж дуулдаг тэмцлийн аркал дрийг сонгож явснараа Монголын ардчилсан холбооныхан хол чараатай гэдгийг харуулж чадсан. Эдэргэсгэр хамт олны төлөөлөгч таавны ард ирээд байгааг мэдгэж яа. Засгийн дээдлэлсэг арга уюу бүрэн бүрдэлгүй нэрэн обсолдоо. Нам төрийн үйл ажиллагааг салган тусгаард Монгол Ардын Хөлсгөл Хамгийн Төв Хороны Улс Төрийн Төвчөө нарийн бичгийн дарга нар бүрэн бүрдэлгүй нэрэн огцорсон улс төрөнд олон жил дангаараа нойрхсон сетимболизмын систем бүрэн задрын улсын баттай болсон. Одоо Монгол төмөн чөлөөтэй амьсгалах хэрэгтэй болж бодол санаагаан ил гаргаж эхэллээ. Онжидээр зовсонгүй байдлын хүйтэн агаар хөлдөж байсан сэддэг мэс хайлаа. Түүх эрхэн эдэж, төгөлдөр ус нэгэн ертөнцөө намтар, өнгөрсөн үлэрсөн хэмээ их урсгалыг даган одлоо. Монголчууд юутай хүн хэцүүийг даван туулж ирснийг эдгээр зураг харуулж байна. Соёл урлаг төрөлд үндсэндээ Сэдэн бол хэмээх нэгэн шин төрөл чиглэл бий болоод байлаа. Хэн сэдэн болыг мартаж чадсан уу? Тэр хүн алдар цол бүртэж албан тушаалах юм. Түүнийг зүйлгүрээр дүрсэлсэн олон арван зураг энэ талгалагдаж байна. Хүүхэд нас, ээжтэйгээ, ажлын хан өрөө, аль эсвэл сэдэн бол хилчин гэдэг. Хүн төрөлхтөн оюуны соёлын үнэт өв болох урлаг хүртэл иймхүү хүн дээр өвчлөөд байсан зогсон үеийн нүүр царай үнэн дүрд зургийг дэлгэн харуулахын тулд өвчнийн удмөргүй болтол яаршуулан ангаахын төлөө ардчилсан хүчнийг тэмцжээ. Ардчилсан үрийн сэлэх ийм нэгэн агуулсан хаадгийгч нэг Монгол Ардын Хөлсгөл Хамгийн Улс Төрийн Төвчөөний гишүүдийн гадаад тусгайлан зачаалаж хийлгсэн хөргүүд энд боотлоо дөрөн хураалгартай таг цагаараан байдгүй сахинд хөхөрөн байдгүй гэдэг энэ зургуудч цагийн сахинд өртөж Хүүчэн бүхэн эргэлт буцалтгүйгээр түүх удан одож буй баталгаавалж үлдэжээ. Эдгээр зургуудыг албан ажлын өрөө удаан бүрэн гүнжигтгэл үзүүлэн өдгөж, бурхан мэт дээдлэн залбирхан холгүй цаг байлаа. Гэвч тэр цаг үлрэн олсон. Дахиж эргэж ирэхгүйгээр үлрэн олсон. Хаарсан эд бол, хадын эйдрэл, Монголын бухны сэнтнод, ол хогдан хэлсаган бидний тав үнэхээр гүний нэлчээ. Бидний биехэн сэтгэлийн хэрийг угааж, бурхан буддагийн сургаал анхан үйлсээр... Сүүчийн богодод 120 насан дээрээ Монгол чуудааныг эргэнэ гэж Лунжинтэн хэлсэн хэмээлцдэг. Үнэхээр ч 8 дугаар богодод жавзан дамбын 120 насны ойг Монгол даяар тэмдэглэж, шарын шашин энэ онд ахин сэргэлээ. Монголын бүлтий сүүдийн басыг баяр хэлж болохтартай. Монголын асан соён болтол өглөөний нарам мэт хурц тод байх утгаа. А бид бүгдийн буян гишиг цогцол арвай хулаа мэт ариутан дэлгэрэх утгаа. Ардсан бүх хүчний үйлс арван цагны дүүрэн төрөл харам мэт төвшин төгөлдөр байх утгаа. 2500 жилийн тэртээ ханга бурхны хутгыг олоод хамаг амтны жаргал төрөх замыг зааж
зовлонгийн үгийг хорьсон бурхан багшийн зургаалыг эдгүй хүртэл шүтэн бишир сайр байна. Бетлем 1930 оны сүүл үеэс эхлэн Сталины заавар удирдлагаар Монголын хэд хөвсөлчд сүм хийд бурхан шүтэн рүүгэн гард байж Монгол түмний олон зуун жилийн дуршид бүтээж цогцлоосон оюуны соёлын асрын хувийг нэм богино хугацаанд устгасан. Лам хуврыг алж хятсан ч сүм хийдийг нурааж тараасан ч түмний сүсэг үшрэл хэзээч устаа буйма. Ардашилсан хүчний эхний нэгэн түм гавьяа гэвэл бурхны ариун үйлсийг Монгол оронд дахин сэргээж үнэ мөнгөд дэлгэрхийн үү таалгыг нээж өгсөн явдал байлаа. Ардашилсан хүчнүүдийн тэмцлийн үр дүн ард түмэн үү довоогоон тахиж сүм дуг нан сэргээж үр хүүхдээ бурхны номын мөр хөөлгөх эрхтэй боллоо. Шашинтай хамт мөхлийн гэрэмт ирээд байсан Монгол ёс заншил бичиг соёл уламжилт сэтгэлгээ сэргэлээ.
офицер орон дээр дамжуулсан юм.